Монцам агентлаг мэдээлж байна. Коронавирус халдварын болцоошгүй аюулаас урьдчилан сэргийлэх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгч Баттулга шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх тухай зарлал гаргалаа. Уг зарлалд дэлхийн олон улс болон манай хөрш бүгд найр дах хятад ард улсад шинэ коронавирусын тархалт ирс нэмэгдэж байгаатай холбогдуулан 17 дугаар жарны хотол төгс хэмээх төмөр хулган жилийн цагаан сар байрыг тэмдэглэхгүй байж болцоошгүй аюулаас урьдчилан сэргийлэх зорилгоор арга хэмжээ авахыг засгийн газарт чиглэл болгосон байна. Зарлигийн 1-3 цагаан сарын баярт зориулсан олон нийтийг хамруулсан үзэгсэлэн худалдаа мэдээллийн хэрэгслээр явуулах реклам сурчлагыг даруй зогсоох хэвлэл мэдээллийн хэрэгслэр шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх иргэдийн үүрэг хариуцлага уг халдварын хор хөнөөлийг ухаалаг ойлгуулах ажлыг хэвлэл мэдээллийн байгууллагуудтай хамтран зохион байгуулах шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх үүргээ ухамсарлан нийтийн эрх ашиг эрхэмлэхийг нийт ард иргэдэд уриалсан гэж.